Ярилээ. За баярлалаа. Энэ бүртгэлийн асуудлын үг нь Малантны эрүүл мэндийн байгууллага нь хариуцъя гэж ярьсан. За тэгвэл эднийх дээр оруулаад энэ генетик нөөцийн тухай хуулийн дээр бүртгэлийг оруулаад а нэгдсэн журмаар одоо цахимжуулээд цахимаас шууд хардаг бүртгэл. Энэ бүртгэлийг хийхдээ бид бол хотойлын бүртгэлээр явъя гэсэн. А түүнээс биш одоо энэ 60 гаруй сая малыг чинь нэг бүрчлэн эмэгжүүлнэ гэвэл барахгүй л дээ. Тийм төслүүд хэд хэд удаа явагдсан. Хотойлын бүртгэл гэдэг бол иргэнд орж 1200 ширхэг малтаа. Тэгэд иргэнд оржийг хотойлын бүртгэлийн одоо энэ бол нэг хотойл юм а гэж бүртгэл явах. Тэгж эхний ээлжинд бол бүдүүвчилж эсхэмж бүртгэх юм асуудал агуулгатай явж байгаа. Бичлэлт нь бол мал бүрийг ялган тэмдэглэж бүртгэнэ гэд бичсэн байж тань чи. А? За тэмүүл хариул. Ажлын хэсэг. За тэгэхээр дээр үеийн чинь чихэнд нэмэгдүүдэг юм чинь 100 тагтэрч төр очих хийдэг байсан юм. За. Одоо яах юм нэгэ? За. За тэгэхээр угаасаа одоо ер нь зүгээр энэ суур бэлтгэлийн ажлууд маань бол 2011 оноос угаасаа хийгдээд явцсан. Нийт одоо Монгол улсад маань бол нэг бүртгэгдсэн мал бол 2.6 сая мал байгаа даа. За эмэгжүүлт хийгдсэн бол 8.6 сая мал бол байгаад байдаг. Тэгээ энэ дээр бол одоо угаасаа бүртгэж байгаа системээр тэр малчин өрхөөр нь тэр регистрийн дугаараар нь гэдэг юм аймаг сум бактерийн ч гэдэг юм ингээд бүртгэлийн асуулууд хийгдээ тухайн дээр регистрийн тоог нөгөөд ингээд явж байгаа маа. Одоо бүртгэгдсэн малт бол тэр малчин өрхүүд бүгд мөрдөгдсөн байгаа даа. Цүм сүргүүд бүгд мөрдөгдсөн. За дээрэс нь бол үржилд ашиглагдаж байгаа хэлтүүлэгч бог малууд бол бүртгэгдсэн асуудлууд байгаа даа. Тэгэхээр бид нар бол цааштай энийг бол үргэлжлүүлээд үе шаттайгаар бол одоо үржилийн болоод таваарынхаа малыг бол зөвхөн мөртөх ял гэдэг асуудал байгаа даа. Тэгэхээр бид нар 20 он гэхэд бол ямар ч нэг 80% бол бүртгэжүүлэх гэдэг юм уу? Манайхны маань бас хийсэн тооцоо судалгаагаар бол ийм бодит боломж болцоо бол байна. За ерэн зүгээр гадаад экспортод хил гайлаар гаргая гэхээр гадаа тэр олон улсын байгууллага шаардж байгаа тэр дэлхийн одоо шаардлага юу нь бол угаасаа л энэ бүртгэлтэй байх гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бид нар эцсийн зүгээр одоо тэр бүртгэлжүүлэх энэ асуудлаас бол ерэн зүгээр нийтлэгч ишгээс удаа татгалзаадах шаардлага бол угаасаа байхгүй. Гэхдээ энийг бол уян шаттайгаар хийхээс өөр арга бол байхгүй л гэдэг. За тэр биш таг уу.